За, өнөөдрийн хүртэл Баян хотын байна. Гэсэн самбан баатар байна. За, сайн байцгаана уу? Сайн уу? За, баруун талаас оюун багийн тайван гэсэн үг. Lace culture буюу Золоо. Тийм байна. За, манайхан яагаад ер нь сүүлийн байранд ороод яваад байваа? Багийн тактик гэж юм бэ үү? Багийн ахлагчаа. Манай нэг багийн гишүүн урагшаа нөгөө мазаалаа арны явцсан. 21 хоног яваад. Тэнгүүт нь зөрөөд бас мазаалаа арны явцсан байхгүй юу? Тэгээ мазаалаа чинь хүүхдээ ямар болсон. Би үн 100-аа дуусгаж явсан. Тэгээ манай багийн гишүүн бас айгүй муугүй гээд бэртэл авсан ш дундаа. Тийм үү. Тий. Дундаа нэг бэртэл аваад тэгээд бүр сүүлд манайх чинь нөгөө нэг хэн Нандаг оруулж ирсэн байхгүй юу? Нэг хүн байсан, тэр хүн ерөөсөө гүйгээгүй шүү дээ. Тэгээ хасцсан. Тэгээ өөр хүн нэмсэн. Тий. Манай нэг найз тэгээд гүйж чадахгүй болон бүр хасаад тэгээд ирсэн. Одоо тэгээ дөрөв дэх гишүүн нь Нандаа. За, одоо энэ хүмүүс дууссан уу? Дууссан. Аха, дууссан. Өнөөдөр тэмцээнд оролцоод дууссан. Дууссан тий. Золоо нэгэн мундаг байсан тий. Тэгсэн. Мазаалаа харсан. Хай тэгсэн. Хараг хараг. Хөдөө явж ирээд мазаалаа харж чадаагүй гэхдээ зөндөө зурагнууд хараад амьдардаг газар нь очсон. Мазаалаа бид нарыг харсан байх гэдэгт итгэлтэй байгаа. Хэд хоног явж ирсэн? 12 хоног явсан. 12. Тэр айгүй удаан. Эхний ээлжинд бараг 30 км гүйчээд. Тий. Тэгээ үлдэгдэл 16 хоног явж засаад ирчээ. Тий. Тэгээ үлдэгдэл далай сүүлийн 8 9 хоногт дуусгасан уу? Өдөрт ер нь 10 км яваал. Хаана гүйсэн гэлээ? Энэ хүрээлэнд. За, манай багийн тактик байхгүйсэн. Тактикаас гоё хуваалцаж. Тэг чадал чадлаараа л тус тусдаа гүйгээд л тактиктэйсэн баг тий. Тэгээд л явдаг явдаг газар. Би ч нөгөө нэг индор дээр гүйгээд байсан байхгүй юу? Тэгээд дандаа гүйлтийн зам дээр. За, ер нь бол дараа жил бас манай челленжүүд явагдана. Багаараа уралдсан мэдээж байгаа. Тэгэхээр ер нь сүүлийн байранд орохгүй бол яах ёстой юм шиг байна манай. Ер нь багийн ахлагч л хамгийн зөв сонгох ёстой байна гэж бодсон. Хамтдаа нэгнээгээ сайн шахаал. Нэгнээгээ шахаад тэгээд хянаад авахгүй бол хаягдчих юм бэл. Тийм. Тус тусдаа гээд тэгээд хахаар тий. Адилхан. Адилхан. Нөгөө багийн ахлагч гэдэг чинь хүн загнахаас илүү үлгэрлэж дагуулж гүйх ёстой юм байсан. Манай багийн ахлагч байгаа загнаад өрсөн. Тэгээ өөрөө гүйх гэж байгаа шиг болсон. За. За, манай гурав активтай зорилго хэлээч. Өдөрт 3 км гүйж байгаарай. За, хамгийн багадаа тий. Өдөр болгоно. Манай ундач өдөр болгон жимд явдаг тий. Дасгал хэдэн жил явж байгаа юм? За, 3 жил явах гэж байна уу? Тэгээ ядрахгүй. Сүүлийн нэг жил бол байнга гүйж байгаа. Гүйдэггүй байсан. Үг хэлэх лөө. Аа, юу? Аа, нөгөө өдөр болгон л гүйгээ те. Гэхдээ заавал хурдан гүйх албагүй, удаан гүйх албагүй, 10 км гүйх албагүй, 1 км ч гэсэн хамаагүй өдөр болгон гүйгээ те. Тэгээд л болчихно. Тийм л зөвлөгөө. Нөгөө тогтмол өдөр болгон гүйх хэвээр те. Тэгээ аз жаргалтай гүйх хэрэгтэй. Манай багийнхан нөгөө сая 100 км явбал аймар түрүүл дуусна гэхээс илүү тэр ер нь бол дуусна гэж бодоод аймар фан бас хөөрхөн явлаа. Тэгээд ямар ч байсан дуусгачлаа манай гэх. Тийм. Ерөнхийдөө байнгын тогтмол гүйгээл тэгэл баг багаар л боломжоор л дадал зуршлыг өөртөө бий болгоорой гэж хэлье да. Яг үнэн. За, баярлалаа. За. Баярлалаа..